6 7 сард их нэлээд хурц нар шараад нэлээд их айхтар. Ер нь бас нэлээд ганц. Манайх руу ч хавар их сайхан байсан л та. Бас хурц чийг сайтай. Тэгэл 5 сар марч бол нэлээд сайхан чийг өгөөл тэрсний дараа энэ тэр бол их сайхан соёлт моёлтын үеэр бол их аятайхан байсан. Яг эд муталтын үед л 20 хоног ороогүй. Тэр үед нь ямар арга хэмжээ ав? Тэр үеднийх одоо нэг ёстой бордоогоол цацсан шүү дээ. Бордоогоол цацаад. Бордоогоол цацсан да. Яг тэр үеийг угтаал тэгэл тэр үе дунд үед нь хоёр удаа бордоогоо цацсан. Хөрсний үржил шим ер нь зүгээр ямар байна? Яг манайх ч одоо уржин шинжилгээнд өгсөн бас нэг сайхангүй л байна шүү дээ. Сайхангүй л байна уу? Тэгэл яг одоо шаардлагатай хэрэгтэй одоо бордоо юм хэрэглээл тэгэл үзэл. Дотоодын бордоо, Биеондрогын одоо гумат. За тэгэл рапсанд бол одоо тэдний ерөнхийдөө бордоонуудыг 3 сүүлийн 3 жил хэрэглэж. Одоо Биеондрогын бордоог гумат, дархан гуматын бордоо хэрэглээд явж байна гэдэг чинь зүгээр ялгаа ургамалд үзүүлэх нөлөө юм өөр юм харагдаж байна. Ялгаа юу вэ? Хөрсөндөө ч юм уу, тийм ээ? Дархан гуматын бордоо энэ тэр бол яг зүгээр би сүүлийн 3 жил хэрэглэхэд ургамал болгон дээр жоохон арай өөр өөр нөлөөтэй л байх шиг байна. Тий. Улаанбуудаа рапс талдаа бол гайгүй. Давгүй ер нь чанар гайгүй бол гараад байна шүү дээ. Рапс чинь энэ жил тослог мослог бол өндөртэй л гарсан.